Анда. Хоёлоо манай гэрт ороод хамт миний бедалт хийчихдэг үү? Йоо тэг Тэг чи бас надад туслаа л тий. чи нэг уцаа оролдоод шүү. Тэг бедалтай ирээ. Нэрээ танай тийм байгаа. Манад имэйл байгаа шүү. Тэгвэл настан хүн дээр яаж хоос орох юм? Юм хаад оролдоо. За манай эмээ оюутнаас юм харахгүй санаас овдгоо орё. Тэр ямар хамаатай юм? Манай ээж аав намайг настан хүн дээр хоос орж болохгүй гэж сургацсан. Алаа орё. Хайчих юм. Дэлгүүр орё. За нэш хуцаа өгч найз та. Бирлээ мэ. Оо за. Сайн байна уу та? Хүш. Сайн сайн байна уу миний охин? Өө чи чинь хүн амьтан дагуулж ирэх байсан юм бол хэлэхгүй яасан юм бэ? Эмээ нэг хувцсанараа салиадах юм. Ээ гэлээ. За яах юм бэ эмээ? Хөөхөдөө манай эмээ бүр догдолчих. Би ерөөсөө нэг гэртээ эмхтэн хүн дагуулж ирж байгааг байхгүй. Тэгсэн чи чамааг эрэхтэй гэдгийг мэдэхгүй догдлоод ах юм. Яа. Би чи өдөө даарай. Яа ямар амар. За за би гэс хувцааслаа чи тэнд очиж сууч зөө. Хурдлаа штэ. Арцаа арц. Ямар шаа. Мэ мэ энийг танд авсан юм. Хээ гэлээ миний охин. Сүүлийн үед энэ будаатай аяг гэд будааг айлд орохдоо авч ороод байгаа юм билэ. Энэ будаан нэр байх хязгааргүй үргэлжлэхээ урт удаан амьдрал, эрүүл энх, сайн сайхныг бэлэгддэг болохоор танд бариад ороод ирлээ. Ээ за ястай гэлээ миний охин. Яасан сайхан хилэмгий доломгой охин бэ. За эмээ ястай амтрахын иднэ мэдв. За миний охин наанаа сууж бай. За За миний хөө одоо эмээд ийм юм аа ноолхоо ярьж байгаарай мэдв. Хизээ хүүхэж явахтай болъё гэж бодож байд. Минь одоо хитээ удаанаас лаажтай. Мөн хучаа үзчихэл өнгөрөөд өгөх юмсан. Миний хөө одоо яар авчил яар авчил. Цай майгаа хөө. Мэ идээд миний охин. Эмээ энэ ямар айхтар Давстай юм бэ гэж юу? Гэ эмээ нь алмаар хийсэн юм а. Миний охин одоо чихэрлэг юм уу битгий ид мэдв. Эмээд нь одоо хүүл хэрэгтэй байл. Охтууд яг уу эмэгтэй хүн цагаан зээр хоёр нутаггүй гэж үг байдаг шүү дээ миний охин. Үгүй эмээ бит хоёр зүгээр бедалтай хийх гээл ирсэн. Эмээ нэрээ охиндоо энэ эмээгийнх нь 17 дугаар үеэс уламжлагдаж ирсэн сүү юм бөгч. Үгүй эмээ ирэхгүй. Үгүй зүгээр миний охин ав. Миний охинд байж байна. Орж бедалтай хийлдэ би болчлоо шүү дээ. Үгүй юм би даалдмаалт бай миний хөө. Эмээ нь одоо түрэг гиншгэл 30 үзмээр байна. Орцгоо орцгоо аль хүүхдүүд минь түрэг на өрөөндөө ороод амарцгаа. Та юу юм? Сайхан амарцгаа. Үгүй Юу амрах? Эмээгээсээ санаа зовоолтгүй. Та юу яриад байгаа юм бэ? Ямаагийнх руу яваад өгнө эмээ. Оо эмээ. Юу болоод байгаа юм бэ? Сая эмээ чи надад ийм бүгч өгөөд. Тий надад давстай сүтээ зөөс. Яаж вэ? Чи бит хоёр хүүтэй болоорой гэд. Оо. Эмээ чи юу тэр хосууд гэж ботцсон юм. Яшиг зүгээр тэр хүүхдийг гаргаад өгч юм уу? Балаараа даарай. Яа. За тоосон юм уу тоос. Хурдан бедалтай ирж тусч явах юм. Йоо. Угаасаа юу гэж чам шиг юм эрэгтэй хүнээс хүүхд гарч идэв. Тийм юм чи. Яа. За одоо энэ бэрийнхээ өгсөн будаагаар нь гараад ирэхээр нэг сайхан шүл хийгээд өгöd байгаа юм. Өө зүг нэг толгой чинь нөгөө 20 өдөр судраа харахаа мартсан байж тээ. Календар чинь хаана байгаа вэ?